Хэнтий аймгийн газрын харилцаа, барилга хот байгуулалтын газар, нээлттэй Хэнтий аймаг өдрлөг. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа хөдөөгийн сэргэлтийн бодлогын хүрээнд Улаанбаатар хотоос Хэнтий аймагт шилжин ирж байгаа иргэд аж ахуй нэгжид газрын талаар дараах боломжуудыг санал болгож байна. Иргэн танд энэ онд Хэнтий аймгийн хэмжээнд 2431 иргэнд шинээр газар өмчлүүлэх, эзэмшүүлэхээр төлөвлөсөн 20% буюу 460 иргэнд 32.3 га газрыг Улаанбаатар хотоос шилжин ирж буй иргэд хөгжлийн бэрхшээлтэй, олон хүүхэдтэй өрх толгойсон эцэг их залуу гэр бүлд давуу байдлаар олгоно. Иргэн та эдгээр байршлуудаас сонголтоо хийж газар эзэмших, өмчлөх хүсэлтээ гаргах боломжтой. Орон нутгийн зүгээс гэр бүлийн хэрэгцээнд олохоор төлөвлөгдсөн газарт иргэдийн аюу тухтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор дэд бүтцэд холбох ажлыг үн шаттайгаар хэрэгжүүлж байна. Хэнтий аймагт Улаанбаатар хотоос шилжин ирж байгаа аж ахуй нэгжид 2023 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд аялал жуулчлалын зориулалтаар эзэн Чингис хааны төрсөн нутаг Дадал суманд 4 байршилд, их хаттын үлгийн нутаг Баян Адрах суманд 3 байршилд, төрийн их зарагч Шихи хутгийн мэндэлсэн Норвлын суманд 3 байршилд нийт 835 га газрыг дуудлага худалдааны журмаар эзэмшүүлэн. Эдгээр байршлуудаар зарлагдсан дуудлага худалдаанд газрын биржийн цахим системээр бүртгүүлэн оршин суугаа газраасаа цахимаар оролцоорой. Дээрх байршлаас бусад газруудад үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэхээр төлөвлөж байгаа бол газар эзэмших сандаа тухайн сумандаа гарган төлөвлөгөөнд тусгуулан шийдвэрлүүлэх боломжтой. Бид Хэнтий аймгийг зорин ирж ажиллаж амьдрах үйлдвэрлэл үйлчлэгээ явуулахад анхан шатны хэрэгцээ болсон газрын асуудлыг түргэн шуурхаа шийдвэрлэнэ. Эх түүхийн үлгий болсон эзэн Чингис хааны нутагт та бүхний үрж байна. Хэнтий аймагт тавтай морил.